хэлний алсын зайн сургууль. Сайн байцгаана уу үзэгчдээ. Хятад хэлний дунд шатны хичээл хийж байна. Бид өнгөрсөн хичээлээрээ 提示、好奇、其中、学问、独特、照顾、感受гэх мэт үг хэлхийг утсан. Эхний үг бол 提示, санамж, сануулж хэлэх гэсэн утгатай. Жишээ нь 提示答案, хариултыг сануулгах. 暗暗提示, сэмхэн сануулгах. 提示一遍, нэг удаа сануулгах. 希望提示, сануулгыг хүсэх. Үйлдвэрээс харъя. 我连点提示他不要忘了那件事. Би түнд нөгөө хэрэгээ битгий мартаарай гэж дахин сануулж байсан. Дараагийн үгээ давтъя. 好奇, сонирч гэсэн утгатай үг байсан. 觉得好奇, сонир санагдах. 好奇性格, сонирч зан. 好气语气, хачин өнгөс. 好气心, сонирч сэтгэл. 孩子们好气, 什么事都想知道. Хүүхдүүд сонирч байдаг болохоор бүхнийг мэдхийг хүсдэг. Дараагийн үг 其中, түнд, түүний дотор гэсэн утгатай. Жишээ нь 我实在不知道其中的底细. Би түүний цаа дутуу учрыг нь сайн мэдэхгүй. 这个班有15个人, 其中10个人是女生. Энэ 15 хүнтэй, түүний 10 нь эмэгтэй сурагч. Бид өмнөх хичээлээр 学问, эрдэм мэдлэг, судлал, шинжилгээ гэсэн үгийг утсан. Жишээ нь 有学问, мэдлэгтэй, 没学问, мэдлэггүй, 学问很大, мэдлэг арвин. Харин бид энэ үгийг 知识гэсэн ханцтай харьцуулж утсан. Жишээ нь 我的导师学问渊博, 是国际上有名的教授. Манай удирдагч багшийн мэдлэг их гүн гүнзгий. Олон улсад нэртэй профессор. Одоо ялгааг нь саная. 学问гэдэг нь суралцаад олж авсан мэдлэгийг хэлэх ба арай явцсан утгатай бол харин жишээ нь тухайн хүний бүхий л олж авсан мэдлэгийг илэрхийлдэг өргөн утга агуулгатай үг юм. Жишээ нь 他在语言方面的学问很大. Тэр хэл шинжлэлийн талын мэдлэг ихтэй. 一个是书本知识, 一个是实际知识. 这缺一不可. Нэг нь номын мэдлэг, нэг нь дадлагын мэдлэг. Энэ хоёрын нэг нь дутагдаж болохгүй. Бид мөн өмнөх хичээлээр 独特, өвөрмөц гэсэн утгатай үгийг дэлгэрэнгүй сурсан. Жишээ нь 内容独特, агуулга нь өвөрмөц. 独特创造力, өвөрмөц хэмдэг чанар. 认为独特, өвөрмөц санагдах. 功能独特, өвөрмөц чадвар. 大作家的作品都有他自己独特的风格. Том зохиолчдын бүтээл нь бүгдээрээ өөрийн гэсэн өвөрмөц өнгө аястай байдаг. Одоо өмнөх хичээлийн сүүлийн үгийг харъя. 感受, мэдрэмж, сэтгэд хадагдах гэсэн утгатай үг. 生活感受, амьдралын мэдрэмж. 内心感受, дотоод сэтгэлийн мэдрэмж. 路途的所见所闻使我感受很深. Аян замын зур үзсэн сонсон бүхэн маань сэтгэлд гүнээ хатагдсан. Харин бид энэ үгийг 感觉 гэсэн үгтэй харьцуулсан байгаа. Жишээ нь 出国留学时，这一年使我实际感受到了独立生活的不易. Гадагшаа гарч сурсан энэ жил ганцаараа амьдрахад амаргүй болохыг үнэхээр мэдрүүлсэн. Ялгааг нь санах юм бол 感觉 сэтгэлийн дотоод ба гадаад мэдрэмжийг мөн бие эрхтэнд хүрэлцсэн мэдрэмжийг илэрхийлдэг бол харин 感受 зөвхөн дотоод мэдрэмжийг илэрхийлдэг байна. Жишээ нь 你对这个人的感觉怎么样? Чи энэ хүний талаар ямар бодолтой байдаг вэ? Харин одоо өнгөрсөн хичээлээр сурсан нэгэн хэллэгийг давтъя. Энэ бол 根本, огтунд гэсэн утгатай үг. Харин энэ үгний араас ихэвчлэн 不美 гэсэн үгүйсгсэн дайвар үг ордог байна. 他的电话号码我怎么知道呢? 我根本不认识他. Түүний утсыг би яаж мэдэх вэ? Түүнийг би огтунч танихгүй шүү дээ. 别信他的话, 我根本没跟他说过这些. Тэрний ярианд битгий итгээ, би түүнд огтунч тийм зүйл яриагүй. Бид өмнө үзсэн үг хэллэгээ давтлаа. Харин одоо шинэ үг хичээлдээ орцгоё.
Үзэгч та их мөнгийг амархан олдог хэрнээ эрсдэл ихтэй байдаг хувьцааны харилцааг юу гэж боддог вэ? Дараах харилцан яриаг сонирхцгаая. 你买股票了吗？听说最近几年一直在涨呢。从最近这几个月的情况来看，买股票很赚钱，但我总觉得投资股票风险太大，现在涨，没准儿哪天就跌了，太刺激了，我可不敢碰。是啊，赚钱的行业往往同时也是高风险的，是得认真考虑。 Ингээд өнөөдрийн хичээлийн шинэ үгээс сурцгаая. Эхний үг бол төвзүү хөрөнгө оруулах гэсэн утгатай үг байна. 外国投资者 гадны хөрөнгө оруулагч, 依靠投资 хөрөнгө оруулалтанд найдах, 政府投资 засгийн газрын хөрөнгө оруулалт, 进行投资 хөрөнгө оруулалт гэх. 他们经过考察以后决定投资. Тэд шинжиж чадсны эцэст хөрөнгө оруулалтыг шийднэ. Дараагийн үг бол 风险 эрсдэл гэсэн утгатай үг. 遇到风险 эрсдэлд орох, 存在风险 эрсдэл байх, 避开风险 эрсдлээс зайлах, 投资的风险 хөрөнгө оруулалтын эрсдэл. Одоо жишээ үйлдэл харцгаая. 有风险我倒不怕，就怕的不到支持. Эрсдэлтэй байхаас айхгүй харин дэмжлэг авахгүй байх вэ гэж имэж байна. Харин хятад хэлэнд 危险 мөн ийм утгыг илэрхийлдэг. Жишээ нь 这样做会有风险吗? Ингэж хийх нь эрсдэлтэй юу? Хамтдаа ялгааг нь харъя. 危险гэдэг нь нэр үг болохоос гадна тэмдэгнэр болдог бол харин 风险 зөвхөн нэр үг болдог онцлогтой байна. Жишээ нь 炒股票是要冒风险的. Хувьцаа эргэлдүүлэх нь эрсдэл дагуулдаг. 酒后开车太危险了. Арх усны дараа машин жолоодох нь эрсдэлтэй. Тэгвэл харилцан ярианы өгүүлбэрээ бие даан орчуулаарай. Орчуулснаа харьцуулъя. Миний бодлоор хувьцаанд хөрөнгө оруулах нь эрсдэл хэтэрхий ихтэй. Бидний үзэх ёстой дараагийн үг бол 跌 буурах, хямдрах гэсэн утгатай үг байна. 物价下跌 барааны үн буурах, 股票跌了 хувьцаа буурах, 跌的结果 хямдралын үр дүн, 跌的突然 гинт буурах. 我们的商品质量好，跌不了价. Манай барааны чанар сайн тул үн буурах аргагүй. Тэгвэл харилцан ярианы өгүүлбэрт хэрхэн орсныг сонирхъя. Нэг л өдөр буурах магадлалтай гэж орчуулах нэ. Дараагийн үг бол пүн учрах, таарах гэсэн утгатай үг байна. Пүн будаа учраагүй, пүн зай ичи хамтдаа тааралдах. 真巧，我在街上碰见了老朋友. Үнэхээр азтай би гудамд эртний найзтайгаа таарцсан. Дараах өгүүлбэрийг орчуулад үзтээ. Би оролдож үзэхээс зүрхшээж байна. Ингээд дараагийн үгийг харъя. Ханье мэрэгсэн ажлыг илэрхийлдэг байна. Харин үүнээс гадна жиен мөн ийм утгатай байдаг. Гэхдээ жиен эзэмшсэн мэрэгжил боловч холбоо үгийн гол үг нь болдог байна. Зохицож болох үгийн цэцгийг харцгаая. 服装行业 хувцсны салбар, 食品行业 хүнсний салбар, 钢铁行业 төмөр замын салбар, 服务行业 үйлчилгээний салбар, 运输行业 тээврийн салбар, 朋友的职业 найзын мэрэгжил, 正式的职业 албан ёсны мэрэгжил, 教书的职业 сургалтын ажил, 终身的职业 нэг насны мэрэгжил, 固定的职业 тогтмол ажил. Тэгвэл 职业病гэвэл мэрэгжлийн өвчин болох нь. Харин 职业学校гэвэл мэрэгжлийн сургууль гэх нь. 职业运动员 мэрэгжлийн тамирчин, 职业军人 мэрэгжлийн цэрэг. 医生这个职业是让人羡慕的。医生的手术刀
却是令人恐惧的。Юуч мэрэгжил бахархмаарч эмчийн мэс засны хутганд хүн сүртмэр. 父亲在建筑行业干了一辈子，他不是设计师，他只是一个普通的工人。Аав маань барилгын ажлыг насаараа хийсэн ч архитектурч юм биш, жирэмд нэг ажилтсан. Харин одоо та бүхэн өгөгдсөн үгийг оновчтойгон сонгон өгүүлбэрээ гүйцээгээрэй. 这几年服装发展很快。那他说的，这几年服装行业发展很快。Энэ хэдэн жил хувцасны салбарын хөгжил их хурдтай байгаа. Бидний үзэх ёстой дараагийн үг бол Ван Ван дандаа гэсэн утгатай байна. Ван Ван урт хугацаанд байнга давтагддаг үйлдэлийг илэрхийлдэг. Тэгвэл богино хугацааны давтамжийг长长гэсэн үг илэрхийлдэг байна. Жишээ нь 为了早日把这本书写出来，他常常工作到深夜. Энэ номыг эртхэн бичиж дуусгахын тулд тэр дандаа шөнө орой хүртэл ажилладаг. 他常常去图书馆看书. Тэр дандаа номын сан очиж ном уншдаг. Одоо дасгал ажлыг тохирох үгийг нөхөөрэй. 有空来我家玩吧. Нэгснээ тааруулъя. 有空常常来我家玩吧. Завтай үедээ манад ирж зугаацаарай. Ингээд бид шинэ үгээ сурч дууслаа. Харин одоо харилцаараа дахин нэг үзье. 你买股票了吗？听说最近几年一直在涨呢。从最近这几个月的情况来看，买股票很赚钱，但我总觉得投资股票风险太大，现在涨，没准儿哪天就跌了，太刺激了，我可不敢碰。是啊，赚钱的行业往往同时也是高风险的，是得认真考虑。 харилцаараа хамтдаа орчуулъя. 你买股票了吗？听说最近几年一直在涨呢。 Чи харьцаа аваа юу? Сүүлийн жил байнга өсөж байгааг гэж сонссон. 从最近这几个月的情况来看，买股票很赚钱，但我总觉得投资股票风险太大，现在涨，没准儿哪天就跌了，太刺激了，我可不敢碰。 Сүүлийн хэдэн сарын байдлаас харахад хувьцаа авбал мөнгө олохоор байна. Гэхдээ миний бодлоор хувьцаанд хөрөнгө оруулах нь эрсдэл хэтэрхий ихтэй. Нэг л өдөр буурах магадaltaй байдаг. Тэгэх юм бол их зочирт нь би ч оролдож үзэхээс имэж байна шүү. 是啊，赚钱的行业往往同时也是高风险的，是得认真考虑。 Тийм үү, мөнгө олдог салбар чинь зэрэгцээд өндөр эрсдэл дагуулдаг юм. Сайтар хэрэгцүүлэх хэрэгтэй. Үзэгчдээ үзсэн шинэ үгээ баттгах дасгал ажиллацгаая. Та бүхэн тохирох үгийг нь өгүүлбэрт нь олж нөхөөрэй. 跌碰投资几个人共同建立了一家公司。这些日子我没过他这几天股票的厉害。 几个人共同投资建立了一家公司. Хэдэн хүмүүс хамтдаа хөрөнгө оруулж нэг компани байгуулсан. 这些日子我没碰过他. Хэдэн өдөр түүнтэй ерөөсөө тааралдаагүй. 这几天股票跌得厉害. Энэ хэдэн өдөр хувьцааны үн айхтар буурсан. Ингээд харилцан яриа унших дасгал ажиллая. Та бүхэн харилцан яриаг дагаад уншаарай. 你的那篇论文怎么样了？编辑怎么说的？他建议我把文章缩短到4000字，题目也要换一个。看了问题不是很大，大概什么时候发表？定下来了吗？可能下个月在第5期上。问：编辑建议将论文改为多少字？ Султан орчуулъя. 编辑建议将论文改为多少字? Хянан тохиолдуулагч эрдэм шинжилгээний өгүүлбэрийг хэдэн үг болгох санал тавьсан бэ? Тэгэхээр та бүхэн асуултын хариултыг олоорой. Хариулт нь мэдээж
他建议我把文章缩到4000字，题目也要换一个。Тэр намайг өгүүлэлээ хураангуйлан 4000 хүүхдэд болгох гэсэн сэдвийг нь ч мөнгө солигдсон гэж хариулах нэ. Ингээд харилцаар гарчуулъя. 你的那篇论文怎么样啦？编辑怎么说的？ чиний өгүүлч нь юу болсон бэ? Хинэн тохиолдуулагч юу гэж байна? 他建议我把文章缩短到4000字，题目也要换一个。 Тэр намайг өгүүлэлээ хураангуулсан 4000 хүүхдэд болгох гэсэн сэдвийг нь мөнгө солигдсон. 看了问题不是很大，大概什么时候发表定下来了吗？ асуудал тийч тод биш юм байна. Хэдийгээр хэвлүүлэх юм шиг байна. Тогтсон уу? 可能下个月在第5期上. Ирэх сард байж магадгүй 5 дугаар дугаарт. Үзэгчдээ одоо богино уншаад тасгал ажиллая. 冬天是一年中寒冷的季节，很多植物没有了绿叶，一些动物园选择休园，许多鸟飞到较温暖的地方过冬。这个世界仿佛一下子安静下来了。然而，这所有的一切都是在为明年做打算。A. 冬季有很多的节目。B. 人们在冬天都很忙。C. 冬天是一年中最长的季节。D. 不用，冬天是为来年做准备的季节。Тасгалын өгүүлбэр орчуулбал 冬季有很多节目。Үлийн үйлрэлт их олон баяр байдаг. 人们在冬天都很忙. Хүмүүс үйл их завгүй байдаг. 冬天是一年中最长的季节. Өгүүлбэл хамгийн урт үйлрэл. 冬天是为来年做准备的季节. Өгүүлбэл ирээдүйдээ бэлддэг үйлрэл. Зөв хариулт нь D буюу 冬天是为来年做准备的季节. Өгүүлбэл ирээдүйдээ бэлддэг үйлрэл гэсэн хувилбар байх нэ. Ингээд их орчуулъя. 冬天是一年中最寒冷的季节，很多植物没有了绿叶，一些动物会选择休眠，许多鸟飞到较为温暖的地方过冬。Өгүүлбэл жилийн хамгийн хүйттэй үйлрэл бөгөөд их олон өв сургамал ногоо навчаа гэдэг. Зарим амтан ичиж олон шувуу дулаан орон руу нисэж өвлийг өнгөрөөдөг. 这个世界仿佛一下子安定下来。然而，这所有的一切都是在为明年做打算。Дэлхийн ертөнцийн тэр чигээрээ нам гомд авцаа итэй болохын зэрэгцээ бүх зүйл эрх жилдээ төлөвлөн бэлддэг. Үзэгчдээ ингээд манай өнөөдрийн хичээл үгээр өндөрлөж байна. Бид өнөөдөр 投资风险跌碰行业往往гэх мэт үг хэлхийг үзлээ. Тэгвэл дараагийн хичээлээр 安排拼命构成而且гэх мэт үг хэлхийг үзэх болно. Дараагийн хичээл хүртэл түр баяртай үзэгчдээ. 再见。